Улсын хурлын 2022 оны намрын ээлжилт чуулган 78 өдрийн турш үргэлжилж өнгөрсөн баасан гарагт өндөрлөсөн. Энэ хугацаанд чуулганы нэгдсэн хурлдаан 32 удаа хуралдаж 180 асуудал хилцэж шийдвэрлсэн байна. Байнгын ороод 108 удаа, дэд төр ороо 8 удаа, хинэн шалгах төр ороо 9 удаа хуралдаж 256 асуудал хилцжээ. Намрын чуулганаар бий даасан хууль 18, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль 271, улсын хурлын тогтоол 38-ыг баталсан бол хинэн шалгах чигүүргийнхээ хүрээнд 25 ажлын хэсэг үйл ажиллагаа явуулжээ. Түнчлэн эмийн чанар, хилийн бомт, хөгжлийн банкны асуудлаар хинэн шалгах төр ороод байгуулагдаж нийтийн сонсгол хилцүүлгүй зохион байгууллаа. COVID-19 хүнсний хангамж Улаанбаатар хотын хөгжлийн асуудал эрхэлсэн 3 төрөөрөө ажиллаж, зарим нь дүгнэлт тайлангад гаргасан байна. Улсын хурлын дарга Зандан шатар чуулганыг хааж үг хэлэх үеэрээ ард түмний сонсын аяныг хэрэгжүүлэх нь зүйтэй хэмээн үздсэн талаараа мэдгдсэн юм а. За энэ багц цогц тулгунтсан асуудлын ач холбогдлыг үнэн зөвсний үндсэн дээр чуулганы завсарлаганаар улсын хурлаас ард түмний сонсох аяныг энэ 10 багц хуйлуудын чиглэлээр аяныг хэрэгжүүлэх нь зүйтэй гэж үзсэн. За энэ хүрээнд томилтор улсын хурлын гишүүн бүр тойрогтой ажиллаж зөвхөн тойргоор хязгаарлахгүй ард иргэдтэйгээ уулзаж тэдний сан бодол байр суурийг сонсож тулгунтсан асуудлуудыг шийдэх гарц гаргалгааг хилцэж энэ хуулийн төслүүдэд хилцэж саналыг авах хэрэгтэй. За энэ бол ард түмний оролцоотой парламент. Ард түмний оролцоотой арчлал гэдэг нь одоо үндэс юм. Арчлалыг төлөвшүүлж хөгжүүлэхийн тулд ард түмний оролцоог хангах хэрэгтэй. Улсын хурлаас өнгөрсөн 30 жилд хууль тогтоох үйл ажиллагаанд анхаарч ирсэн бол цаашид Монгол Улсын үндсэн хуульд 2019 онд оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд хэрэгжиж эхлээд байгаа. Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийг хэрэгжүүлэхэд онцгой анхаарч ажиллах болно гэдгээ хэллээ. Улсын хурлын дарга Зандан шатар хууль үйлдвэрлээд батлаад байх нь нэг хэрэг, нөгөө талаас хууль тогтоомжийн хэрэгжилт биелэлтийг хянан шалгах нь парламентын нэг чухал үүрэг байх болно гэдгээ хэлсэн юм а.